Ботун, ботун, сайн бод. Хорвоод амьдрах ганцхан боломж, харин яаж? Номноос. Yeah. Чи өөрийгөө үнэхээр таних уу? Өглөө босоод толинд харна, нүүр гараа угааж байна. Энэ харагдах зүйлээ бид өдөр бүр ингэж тордог хэрнээ. Далд байгаа оюун ухаан сэтгэхүйгээ угаадаг уу? Үгүй ээ. Угаахгүй болохоор чинь бусд нь чиний толгойг угаана. Телевизийн сувгуудаар олон хүн гарч ирээд сэтгэхүйн сул орон зайд чинь рекламуудыг чихнэ. Багшдаа таалагдах гэж дунд сургууль дүнгээр болгож, даргадаа таалагдах гэж ажил дээрээ өөрийгөө золиослоно. Хэдий чинээ золиос нэмэгдэнэ. Үнэ цэн чинь уруудаж болохгүй гэдэг хуулинд хайрцаглагдаж насан туршдаа амьдарна. Царын орлого чинь чиний сэтгэхүйн цар хүрээ юм бол. Санаж байгаа тэр тоо чинь чамайг үнэлсэн үнэн үү? Өөрийгөө хүндэлж эрхэмсэг гэж бодож сур даа. Өөрөө чи өөрийгөө үнэлэхэд дэлхий чамайг хүндэлнэ. Өөрийгөө үнэл. Өөртөө итгэл. Болохгүй тэгж болохгүй гэж багаас минь сургасан хэрнээ. Болно гэдэг зөвшөөрлийн мөрөөдлийг яагаад заагаагүй юм? Уурлаж болохгүй гэсэн надлаа уучлах аргыг хэлээгүй. Алдаж болохгүй гэсэн надлаа гарах замыг нь заагаагүй. Мэдлэгтэй хүн олон чирэгжүүлэх чинь түн зөөн байна. Атгасан гараа нээвэл амжилт чиний алган дээр байна. Эх орондоо байгаа боломжийг гадныхан ирээд олж байхад мянган долларын төлөө залуус яагаад тэр рүү одно вэ? Бүү шантар, бүү ухар, амьдрал бүхэлдээ сонголт юм чинь. Баатар хүн хажуугаар өнгөрөхөд алгах ташиж зогсох хэрэггүй. Унтарсан гал ч гэсэн дахин асдаг юм. Атгасан гараа тавиад алгаа нэг нээгээд үз. Чиний үнэ цэн сарын цалингийн тоонд багтахгүй. Сэтгэхүйн цар хүрээ чинь мөнгөөр хэмжигдэхгүй. Өөрийгөө хүндэл, чи бол энэ дэлхийн гайхамшиг. Өөрөө чи бусд нь чамд бүх хийх болно. Үнэ цэнээ бүсгүй өөртөө итгэ. Болохгүй. Hey, болохгүй. Hey, болохгүй гэдэг дотоод дуугаа чимээгүй болго.